жаргалтай бэлгийн карт худал данд гарлаа. Та 1001 жир цэнэглэхэд 100,000 бонус 1 гигабайт дата. 2001 жир цэнэглэхэд 200,000 бонус 2 гигабайт дата. 5001 жир цэнэглэхэд 500,000 бонус 1 болон 5 гигабайт дата эрхийг бэлгэн даваарай. 10 ширхэг бэлгийн карт тутамд нэгийг бэлгэнд. Дүүрэн жаргалтай сайхан шинэлэрэ. Үндэсний оператор G-Mobile.